За Монгол Улсын үндсэн хуулинд орсон өөрчлөлт тийм дагуу Улсын хурлын тухай хуулинд бол өөрчлөлт оруулах юм шаардлага бол үүссэн. А энд бол маш их одоо олон өөрчлөлтүүд урд хуулинд олон өөрчлөлтүүд орсон. Тухайлбал одоо засгийн газрын гишүүдийг нэг өөрчлөлт нь ярьж Улсын хурл томилдог байсан бол ерөнхий сайдын томилох ажлын хүрээнд хийх ажлын хүрээнд шилжсэн. Засгийн газраас өргөн барьсан төсвийн хуулийг өөрчлөх, за мөн тэгээ цаашаага тэн дээр ялангуяа зардал талыг нэмхийг бол хуулиар, үндсэн хуулиар бол хоригдсан байна. Гэх мэтээр их олон өөрчлөлтүүд бол орсон л да. Тэгэхээр энэтэй уялдуулж их хурлын хуулийг бол өөрчлөх юм зайлшгүй шаардлага байна. Тэрнээс гадна одоо их хурлын нэгэн одоо бүрэн эрхийн хугацаанаас өмнө дуусгах болох зохицуултуудыг энэ хуулинд бол хийж өгсөн байна. За олон гэсэнгийн зохицуултуудыг одоо Монгол Улсын үндсэн хуультай нийцүүлэх ийм шаардлага бол байсан. За улсын хурлын даргаыг сонгох чөлөөлөлтөд холбоотой зохицуултуудыг боловсронгуй болгосон. Улсын хурлаар одоо асуудлыг хэлэлцэж шийдвэрлэх, хуулийг эцсэн батлах, санал хураалт явуулах зарчмыг одоо шинжилсэн. Улсын хурл дахь нам бүлгийн зохицуултуудыг наривчласан тусгаж өгсөн гэдэг маш их олон одоо өөрчлөлтүүдийг энэ хуулинд хийж байгаа юм байна. Тэгэхээр Монгол улсад энэ парламент одоо энэ засгал тогтоод 30 гаруй жил болж байна л да. Энэ хугацаанд одоо бидэнд одоо олсон ололт амжилт бол бас байна. За олдтойгоо одоо бас дүүцгөөс ийм алдаа дутагдлууч бол байна л да. Өнөөдөр одоо Монгол улсын нийгэм эдийн засгийн үзүүлэлтүүдийг ингээд аваад үзэхээр хангалтгүй үзүүлэлтүүд бол байгаа. Тэгээ энэ бол одоо ямар ч байсан яадагч байсан явж явж одоо энэ хууль тогтоох байгууллага энэ парламенттай бол холбоотой ийм одоо зөнгөлөх хэсэг нь бол байгаамаа. Тэгэхээр энэ 30 жилийн алдаа туршлагаараа үндэслээд энэ улсын хурлынхаа хуулийг их сайн болгочих юмсан гэсэн ийм санаа байна л да. Тэгээ манай энэ хууль салаач нар олон талаас нь бодож олон улсын туршлага алдаа дутагдлаа цэгэнж ингэж хийсэн байхаа гэдэгт бол итгэж байна. Нэгдүгээр асуулт, хоёр асуулт байна. Нэгдүгх нь бол энэ олон улсын туршлага, олон улсын парламентын холбоо гэж байдаг. Монгол улсын Монголын парламент бол одоо бас их холбоотой ажилладаг. Тэгэхээр энэ олон улсын туршлагыг одоо Монголын одоо хөрсөнд нутагшуулах энэ парламентийнхаа үйл ажиллагаанд одоо нэвтрүүлэх чиглэлээр одоо ямар санал санаачлагууд, ямар зүйлүүд энэ хуулинд одоо оруулваа гэсэн нэгдүгээр асуулт байна. Хоёр дахь асуулт бол юу гэхээр одоо Монголд одоо үндсэндээ 640-д хууль хэрэгжиж байна л да. Тэгэхээр хуулийг бол бид нар баталж байгаа. Батлсан хуулийн хэрэгжилт одоо ямар байна? За энийг бол одоо би бодохдоо бол улсын хурл өөрийнхөө батлсан хуулийнхаа хэрэгжилтийг одоо тэр мониторинг хийдэг, шинжилгээ хийдэг, алдаа дутагдлын засдаг, сайн сайхан зүйлийг нь одоо дэмжиж явуулдаг. Ийм үйл ажиллагаа бол улсын хурлын үндсэн үйл ажиллагаа гэж ингэж үзэж байгаа. Яг энэ чиглэлд одоо ямар өөрчлөлтүүд одоо хийгдэж байна? Ямар өөрчлөлтүүдийг одоо шинэ хуулинд тусгаж байна гэсэн ийм хоёр асуултанд хариулт авъя. Яг тэр шиг асуулт тарилээ. Зя Баттөмөр гэсэн маш чухал асуулт асуулаа. Тэгэхээр Монгол улсын үндсэн хуулинд бол төрийн эрх барих дээд байгууллага, ард түмний төлөөлөх дээд байгууллага бол Монгол улсын их хурлаа. Агээ заатсан байдаг. За энэ заалтаас өөр тодорхой зохицуулт бол байдаггүй байсан. За улсын их хурлын тухай хуулинд бол яг эдгээр талбаараас тодорхой зохицуултыг өмнөх улсын их хурлын тухай хуулинд бол заагаагүй байсан. А сая бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр улсын их хурлын тодорхой бүрэн эрхүүдийг хязгаарлсан, хассан. За нөгөө талаас нь бол улсын их хурлын одоо бас зарим бүрэн эрхийг бол нэмсэн иймэрхүү үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсон. За үүнтэй уялдуулж нэгдүгээрт нь улсын их хурлын тухай хуулийн 3-р зүйл дээр улсын их хурлын үндсэн зорилт, чиг үүрэг, бүрэн эрх, зарчим. Хуучин бол улсын их хурлын үйл ажиллагааны үндсэн зарчим гэж байсан бол энэ дээр зорилт, чиг үүрэг, бүрэн эрх, зарчмыг оруулж ирсэн. За 3-1 Монгол улсын их хурлын үндсэн зорилт нь ард түмний төлөөллийн дээд байгууллагын хувьд ард түмний засаглах эрхийг хангахад оршино. 3-2 Улсын их хурлын хууль тогтоох төрийн дотоод гадаад бодлогын үндсийг тодорхойлох хууль тогтоомжийн биелэлтийг хянан шалгах үндсэн чиг үүрэгтэй гэсэн ийм одоо тодорхой заалтууд оруулж ирсэн. За мөн үүнээс гадна
Улсын хурлын үйл ажиллагааны үндсэн хуулийн 1-р зүйлийн 2-р хэсэгт заасан зарчим нийцүүлэн бие даасан нээлттэй ил тод байх цөөнхийн сандлыг хүндэтгэж асуудлыг олон талт үзэл бодлын үүднээс чөлөөтэй хэрэгжилж олонхын саналаар шийдвэрлэх зарчимд үндэслэнэ гэсэн ийм одоо залтууд орж ирсэн. За үүнээс гадна дээр олон улсын туршлага дээр сая бас Баттамөр гүшүү асуусан энэ дээр бас нэмж хэлэхэд 4-р зүйл дээр байж байгаа. Улсын хурлын бие даасан байдал. Энийг бол олон улсын парламентуудын туршлагаас бид нэр харьцуулж оруулж ирсэн. Энэ дээр 4-р зүйл дээр улсын хурлын бие даасан байдал, улсын хурлын онцгой бүрэн эрхэд хинч халдаж үл болно гэсэн заалт оруулж ирсэн. Энэ бол олон улсын бас туршлага парламентуудын туршлагаас судалж оруулж ирсэн. За мөн одоо улсын хурал нь хуралдааны дэге өөрөө тогтооно. За улсын хурал нь санхүү хувьд бие даасан үйл ажиллагаа явуулахад одоо хүрэлцүүлц төсөвтэй байна. Улсын хурал нь одоо мэрэгсэн чадварлаг ажлын албатай байх бөгөөд байнгын үйл ажиллагаа явуулах ордон техник хэрэгсэл тоног төхөөрөмж хангагдана гэсэн. Ийм одоо заалтууд бол гадны одоо парламентын засалтай улс орнууд бол ийм нэлээд хараат тусаар бие даасан үйл ажиллагаа явуулах юм зохицуултууд байдаг юм байна лээ. Үүнийг оруулж ирсэн. За нөгөө нэг чухал асуулт бол асуудал бол улсын хурлын гишүүдийн одоо бүрэн эрх хязгаарлагдсан, томилогддог, сайдар томилогддог эрх нь хязгаарлагдсан. За мөн одоо бас томилгоонд оролцох сайдыг томилдог, сайдыг томилготой одоо юу гэдэг нь би чамаг дэмжиж байгаа. Чи харин сайд болчоод одоо тим дид сайдтай болоор, ийм төрлийн нэрнтэй болоор, ийм одоо агентлагийн даргатай болоор гэж одоо томилгоонд одоо оролцдог. За хэрвээ одоо асуудал үүсэх юм бол сайдыг огцруулах шүү гэж одоо бас шантажилдаг байдаг иймэрхүү асуудал байдаг байсан бол одоо энэ бүрэн эрх бүгд байхгүй болсон. Ерөнхий сайд засгийн газрын гишүүдэд томилдог болж байгаа. Томилгоонд өөрөө томилогдох болон одоо бусдыг томилох байдлаар өх явдлын гишүүдийн бүрэн эрх хязгаарлагдсан. За үүнтэй холбоотойгоор бид нар бас улсын хурлын хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих бүрэн эрхийг бас нэлээд нэмэгдүүлж өгсөн. Өөрөөр хэлэх юм бол одоо хууль тогтоомжийн биелэлтийг хянах, шалгах, хууль тогтоомжийг бас боловсруулах, хэрэгжүүлэх, батлах энэ одоо бүрэн эрхээ хэрэгжүүлэх чиг үүрэг нь бол энэ 44-р зүйл дээр бас маш их тодорхой орж ирсэн байгаа. Үүнээс гадна хяналт шалгах төр хороо байгуулнаа. Төр хорог үндсэн хуулинд оруулж ирсэн тодорхой асуудлаар хяналт шалгах төр хорог 19 гишүүн одоо цөөнхийн төлөөлөгийг оролцуулаад байгуулж болно. Энэ нь бол тодорхой бүрэн эрхийг одоо явуулах байдлаар оруулж ирсэн байгаа. Ийм байдлаар улсын хурлын маань үндсэндээ тодорхой одоо бүрэн эрхүүд нь хязгаарлагдсан хязгаарлаж өгсөн. Үндсэн одоо хууль тогтоох, хуулийн хэрэгжилтэнд хяналт тавих үндсэн чиг үүрэг, ар дээрэс нь ард түмэг төлөөлөх үндсэн чиг үүрэг хэрэгжүүлэх чиглэлээр бол улсын хурлын тухай хуулинд бол нэлээд одоо олон өөрчлөлтүүд орсон байгаа гэдгийг бас хэлье. За хууль санаачид Лүндэй Жанзан гишүүн асуултанд нэмж хариулна. За би энэ Баттөмөр гишүүний хоёр дахь асуулт тэг бол 39-р зүйлийн 12 дээр хянан шалах гэдэг дээр хууль тогтоомжийн хэрэгжилтийн бодит байдал дүн шинжилгээ хийж гарч байгаа хүндрэл бэрхшээлтэй асуудал нийгэмд үзүүлж байгаа эерэг сөрөг нөлөөллийг илрүүлэх тухайн хууль тогтоомжийг үр дүнтэй хэрэгжүүлэх зорилгоор хууль тогтоомжийн хэрэгжилтийн үр дагаврт үнэлгээ хийлгэнэ гэж энд бол одоо улсын хурал хянан шалах бүрэн эрхээ хэрэгжүүлэх хэсэг дотор бол тодорхой зааж өгсөн. Тэгэхээр их хурал бол үнэлгээ хийх мөн төсвийн шинжилгээний алба ажиллах, судалгаа хийх хүрээлэнтэй байх ийм асуудлууд орж ирсэн. Гэхдээ бүх одоо засгийн газар бол хууль тогтоомжийг хэрэгжүүлэх ажлыг их хурлын өмнө хариуцсан. Шаардлагатай тохиолдолд бид гаргасан хуулийнхаа хэрэгжилтийн байдлыг одоо үнэлгээ хийх асуудал нь одоо байна гэдгийг бол энд зааж өгсөн. Тэгээд асуулга тавих, асуулт тавих, тайлан мэдээлэл илтгэл сонсох, тодорхой асуудлыг шалган судалж санал дүгнэлт гарах үүрэг бүхий төр хороо байгуулах, мөн хянан шалгах төр хороо байгуулах, хууль тогтоомжийн хэрэгжилтийн үр дагаврт үнэлгээ хийх, байнгын дид хороо эрхлэх асуудлагын хүрээнд хянан шалгалт хийх нийтийн сонсгол зохион байгуулах гэх мэтлэнгээр Баттөмөр гишүүний яг асуултанд бол хууль тогтоомжийн хэрэгжилтийн үр дагаврт үнэлгээ хийх гэдгийг бол бие даасан төрөл болгож одоо оруулж өгсөн гэдгийг хэл. За одоо Баттөмөр гишүүд судсан гарамж өгшүүн, төдингийн гарамж өгшүүн Жанжин дэс хотын юм. Өнөөдөр Улсын хурлын тухай хуулийн төсөл хэлцэгдэж байна.
гэхээр улсын хурлын Монгол Улсын үндсэн хуулийн одоо шинжил нэмэлттэй холбогдуулаад энэ дагалт хуулийн нэг чухал хуулиудын нэг бол улсын хурлын тухай хуулийн одоо өргөн барьсан асуудал байгаа. Тэгэхээр энэ хуульд за улсын хурлын дэг журам байнгын хороод уралдаанууд эдгээр энэ үйл ажиллагааны талаар илүү одоо бүр бүтц бүрэлдэхүүнийг тодорхой